Сайн байцгаана уу? Одоо бүгдээрээ Revit 2016 програмтай танилццгаая. За програмыг эхлүүлэхэд Projects, Families гэсэн хоёр хэсэг харагдаж байна. Projects хэсэг дотор өөрсдийн зурах төсөл, тухайлбал сургууль, олон нийтийн барилга, орон сууц, за хувийн орон сууц гэх мэтлэн объектуудыг Projects хэсэгт орж зурнаа. За энэ Families хэсэгт болохоор барилгын зарим элементүүд, тухайлбал хан, хаалга, цонх, тавилга гэх мэт элементүүдийг Families руу орж зурдаг юм аа. За одоо Projects хэсэг рүү орж танилцъя. New гэж ороод Browse гэсэн дээр дараад за US Imperial гэж гарч иж байна. За энэ доошоо сумаа дараад Templates US Metric гэсэн default metric гэх юм бэ. За програм нэгдэн гол харагдах байдал нь ингэж байна. Ингэж харагдаж байна. За энэ хэсгийг болохоор ribbon гэж нэрлэдэг. За монголчууд одоо командын мөн гэж ойлгож байна. За энэ маань дотроо ийм дэтгсгүүдтэй. За энэ архитектор гэдэг энэ дотроо ийм хаалга, цонх, дээвэр, тааз, шал гэх мэтлэн шат гэх мэтлэн ийм элементүүдийг зурдаг багцуудыг агуулж байна. За structure гэдэг энэ хэсэгт болохоор бүтээцсэн буюу одоо хийцэн инженерүүд маань орж энэ хэсгээр ажиллаж энэ багцуудыг ашиглаж зурдаг. За systems гэдэг би аавн дотроо агааржуулалт, цахилгаан, сан техникийн гэх мэтлэн элементүүдийг агуулж идэг. За insert гэдс байна. За өөр програмдаар зурсан AutoCAD ч юм уу өөр програмдаар зурсан файлуудыг insert хийснээс оруулж ирж Revit дээр засч зурж болдог. За annotate гэдэг энэ хэсэгт маань хэмжилтийн объектуудын урт өндрийг хэмждэг ийм багшнууд байна. За төрөл бүрийн тэмдэглэгээ оруулдаг ийм багшнуудыг агуулж идэх байна. За massing site гэдэг энэ хэсэгт болохоор газрын гадаргуу, ландшафтын элементүүд их мэтлэнгүй. За ингээд энэ хэсэгт бол Revit-ийн бүх багшнуудыг ribbon тууз агуулж байна. За энэ дээд байрлах хэсгийг Quick Access Toolbar монголоор одоо хурдан хандлтын хэрэгсэл гэж ойлгож болох юм. За 3 хэмжээс зурах, хадгалах, үйлдэлээ буцаах хэмжилтийн багшнууд гэх мэтлэн энэ элементүүдийг агуулж байна. За бид одоо архитектур хэсэг рүү ороод хаалга ч юм цонх ч айл нэг элементийг сонгоё. За хаалгыг сонголоо. Тэгэн гот одоо энэ хэсэгт маань шинээр нэг юм мөр гарч ирж байгаа. За үүнийг option bar гэж нэрлэдэг. Монголоор бол сонголтын хэсэг гэж байна. Сонгох хэсэг гэж ойлгож болох юм. За энд дээр бол объектынхаа өндөр урт гэх мэт хэмжээсүүдийг одоо тохируулж өгдөг. За энэ хэсэг бол properties буюу объектын шин чанар. За энэ edit tab руу орж объектынхаа хэмжээсүүдийг өөрчилж болно. За энэ хэсэгт материалуудын өөрчлөх, өндрийн өөрчлөх гэх мэт элементүүдийн шин чанарыг өөрчилдөх properties руу орж. За энэ зүүн доод хэсэгт project browser буюу төслийн хөтөч гэсэн юм хэсэг байна. За энд объектууд
зурж байгаа объектынхаа давхрын байгуулалт, за тааз, гадна фасад гэх мэтлэн гэх мэт зүйлүүдийг одоо энэ хэсэгт тохируулж өгдөг. За энэ дэлгэцийн доор угаардах хэсгийг болохоор статус бар буюу одоо төлөвийн мөр гэж нэрлэж байна. Нэрлэдэг. За энэ хэсэгт бол объектыгаа харагдах байдлыг тохируулж өгч болно. Зураасаар харах уу, одоо бодитоор харах уу, сүйдэрснээр харах уу гэх мэтлэн. За тэгээ масштабыг нөхрүүлж өгч байна. Объектынхаа зарим бусад объектоосоо тусгаарлах гэх мэтлэн ийм командуудыг агуулж байна энэ хэсэгт. За ерөнхийдөө Revit програмын маань хэрэглэгчийн дэлгэцтэй ажиллах хэсэг нь одоо ийм зүйлүүдийг агуулж байдаг байна.